공중주행. 아이미 테디니 아센 댄스. 자매찬의 의도시대 다보기는 의드림인데 그러게 앵그리드니 아메리칭 앙클 샷니 долдугаар хичээл маань их хэд бэлэн боллоо. Өнөөдрийн хичээлээр бид R гэсэн гийгүүлэгч авиануудыг үзэх болно. За ингэ 7-р хичээлээ эхлэхээс өмнө 6-р хичээл дээр үзсэн хоёр гийгүүлэгч авигаа эргэн нэг санцгай бид нар К Г гэсэн гийгүүлэгч авиануудыг үзсэн байгаа. За хоёр авианы маань төстэй зүйл гэх юм бол хэдэгдэж байгаа байдлын хувьд нэлээд төстэй байгаа. За харин ялгаатай тал гэх юм бол за дуутай ба дуугүй гийгүүлэгч гэснээр ялгаатай байгаа. К гэж хэлэхэд за амнаас амьсгал нэлээд хүчтэй үлээгдэж гарчгаад Г гэж хэлэхэд хоолон дээр чичирхийл зүйлсээ за үлээгдэж гарч байгаа агаарын хүчин сулрч байгаамаа. За ингэж бүгдээ хоёр авиага дахин нэг эргэн санцгаагаад жишээ өгүүлбэрийг уншиж үзцгээе. К авиа орсон жишээнүүд байна. Came заагаар нэлээд хүчтэй үлээгдэж гарч байгааг та бүхэн бас сайн санаарай. Coat back rack гэсэн эдгээр жишээ байна. За к гэдэг энэ гийгүүлэгч авиа маань бид нар бас ярилцаж байсан. Монгол к-гээс нэлээд ялгаатай байгаа. Монгол к үсгээс хилэгдэж байгаа хүчийн хувьд арай сул байгаамаа. За бидний дараагийн үтсэн нэгэн гийгүүлэгч авиа бол г гэсэн дуутай гийгүүлэгч авиа байна. За дуутай гэдэг маань чичирхийл үсч байгаа. За жишээг уншиж үзье. Game goat bag rack гэсэн дөрвөн жишээ өгнөд байна. За ингэж бүгдээрээ 6 дугаар хичээл дээр үтсэн гийгүүлэгч авиануудад давсан болохоор өнөөдрийн шинэ гийгүүлэгч авиагаа харцгаая. Өнөөдрийн бидний үзэх ихний гийгүүлэгч авиа бол ү гэсэн гийгүүлэгч авиа байна. Ү гэж хэлэхэд за бидний хэлний үзүүр түүш буюу яг шүдний ар тал байх юм товгор хэсэг дээр байрлаж байгаа та бүхэн харж байгаах. За ү гэж хэлээд за агаар яг хэлний хоёр завсраар урсан гарч байгаамаа. Ү За бүгдээрээ одоо жишээ өгүүлбэрийг уншиж үзцгээе. За эхний жишээ leave гэсэн жишээ. Одоо бид нар үүнийг leave гэж уншихгүй байх нь. За leave гэж шүдтэй уншигдахаар нэгэн бас өөр сонин сонсогдож байгааг та бүхэн бас анзаарч байгаа. За дараагийн жишээ lend хэлний үзүүр за яг түншин дээр байрлаж хэлэгдэх ёстой байгаа. За хэрвээ хэдний үзүүр чинь lend гэдэг үг хэлэхэд за яг шүдний ард байрлаж байгаа бол за энэ маань буруу хэлэгдэж байна гэсэн үг. За дараагийн жишээ snow feel color final help 무슨 지시는 되나. 자, 세니 주신 데를 사하듯 자간 들어간 것이 L 뭉 LL 무슨 이는 수급 자, 이 아이베만 등등들 다 가보고 앉았습니다. 자, 아이베존 등등들의 호흡은 자, 이들 다시 하트 노트라 희게 L 찬찬스 때 아이들은 자, 비추들 다가와 хятад хэлний алсын зай сургалт.
За ингэж бүгдээрээ өв авиаг орсон өгүүлбэрийг хамтдаа уншицгаая. Мөн өгүүлбэрт ороод хажуу хөрш өгнүүдтэйгээ хэрхэн яаж тодогдож байгааг бас анзаараарай. Эхний өгүүлбэр асуух үг байна. When shall we leave? When shall we leave? Гэсэн асуух өгүүлбэр дээр бид нэр хизээ явах вэ гэсэн асуулт байна. За энэ дээр бид нэр shall leave гэсэн L авиа орсон өгнүүдийг мэдээж. За L авиага хэлэхэд хэлний үзүүр маань түүшин дээр байгаамаа. За энийг хэрвээ бид нар when shall we leave гэж хэлэх юм бол мэдээж бас эвгүй сонсогдно. За дахиад нэг хэлж үзье. When shall we leave? Асуувал. За бүгдээрээ дараагийн нэг асуух өгүүлбэр байна. Харцгаая. Are you alone? Are you alone? Чи ганцаараа байна уу гэсэн юм асуух өгүүлбэр дотор alone гэдэг үгэндээр L авиа гарч ирж байна. За Элавэ хэлэхдээ мөн энэ дээр ямар нэгэн байдлаар шүдний ард очихгүйгээр түүшин дээр хэлний үзүүр байрлаад хэлж байна. За энийг бид нар are you alone гэж хэлчих юм бол бас нэлээд эвгүй сонсогдно. За ахаад тэгвэл зөв дуудаж үзье. Are you alone? Гэсэн өгүүлбэр байна. За дараагийн 3 дахь жишээ харцгаая. 3 дахь жишээ маань бас асуух үг байна. How do you feel? How do you feel? За feel гэдэг үгэн дээр үгийн төгсгөлд L гэдэг авиа маань орж ирж байна. За бид нар энэнийг how do you feel гэж хэлчих юм бол бас нэлээ эвгүй сонсогдож буруу дуудлага болоод ирнэ. Тийм учраас L авиаг за түүшин дээр байрлуулж хэлэх нь маш чухал байгаамаа. За дахиад нэг зөв дуудаж үздэгээ. How do you feel? Маш сайн байна. За дараагийн бас асуух өгүүлбэр байна. Can I help you? Can I help you? За help туслах уу? Туслах гэсэн үгэн дотор L авиа ороод за араас нь гэгвэлч авиа орсон. За үүнийг бид нар мөн хэлэхдээ can I help you гэж шүдэн дээр шүдний ар талд хэлний үзүүр байрлахгүйгээр түүшин дээр байрлаж хэлж байгаа. Can I help you? Би танд туслах уу гэсэн өгүүлбэр байна. За дараагийн өгүүлбэрийг харцгаая. Look at those lovely yellow flowers. Look at those lovely little yellow flowers. Гэдэг үгэлбэр байна. За эдгээр шар хөөрхөн цэцгэнүүдийг хардаа гэсэн юм үгэлбэр байна мэдээж. L гэдэг авиаг бид нар ямар нэгэн байрлал түүшнээс өөр газар байрлуулж хэлэхгүй байгааг бас анзаараарай. За дараагийн жишээ үгэлбэр байна. Learning a language can be difficult for some people. За L авиа маань бас нэлээн хэдэн газар орсон байна. Learning language буюу хэл сурах нь гэсэн ийм хэл зорж ирж байна. Can be difficult буюу хэцүү байна. For some people буюу зарим хүмүүсийн хувьд. За үйлбэрийн маань утга нь зарим хүмүүсийн хувьд хэл сурах нь их хэцүү байдаг гэдэг үйлбэр байна. За энэ дээр L авиан дээр бид нар анхаарах хэрэгтэй байгаа. Ахин нэг зөв дуудаад багшаагаа дараад уншаарай. Learning a language can be difficult for some people. За бид нар үүнийг За L Монгол L авитай холиод хэлчих юм бол нэг иймэрхүү сонсогдно. Learning language for some people can be very difficult гэдэг ч юм уу тийм ээ. За ингэж хэлгүүгээр бид нар L гэдэг авиага түүшин дээрээ байрлуулад хэлэх юм чухал байгаамаа. Бүгдээрээ авиа зүүн бицхан дүрм сурцгаая. За энэ дүрм маань ө гэдэг үг маань тухайн үгэнд бичигдэж байгаа ч гэсэн дуудагдахгүй байх юм дүрм байгаа. За дараах гарах үгэн дээр ө гэдэг авиа огт дуудагдахгүй. За бүгдээрээ хамт уншиж үзье. Эхний жишээ бол could. Could. Энийг бид нэр could биш харин could гэж унших нь байна. За дараагийн жишээ should. Should. Should биш харин should. Would. Would. За бид нэр үүнийг would гэж унших юм бол бас нэлээн эвгүй буруу сонсогдож байгаа. За дараагийн нэг үг бол have. Have. Хагас гэсэн үг байна. Бид нэр үүнийг half гэж уншихгүй байх нь. За дараагийн явах, ярих гэсэн ийм жишээ үгс дотор байна. Walk. Walk. Бид нэр үүнийг walk биш харин walk. Walk. Гэж унших нь. За ярих гэсэн жишээ talk. Talk. За энэ жишээг бид нэр talk гэж унших юм бол энэ үг маань бас буруу дуудлагатай үгэнд ороод ирэх нь байна. Talk.
За бүгд дээр ахиад нэг унш үзсгээе. Эхний жишээ. Could. Could. Should. Should. Would. Would. Have. Have. Walk. Walk. Talk. Talk. Маш сайн байна. Одоо бүгд дээр тэгвэл авэ зүгээр гарч ирж байгаа. Авэ зүн дуудлагаараа бичигдсэн эдгээр үгсүүдийг өөрсөө уншиж үзээд за цагаан цагаан үсгээр нь бичиж үзээрэй. Эхний жишээ. Хоёр дахь жишээ гарч ирж байна. За мэдээж бид нэр авэ зүн дуудлагаа бичигдсэн учраас үүнийг авэ зүгээр гарч байгаа үгээ эхлээд өөртөө уншиж үзээрэй. За 3 дугаар жишээ. 4-р үг гарч ирж байна. 5-р үг. За ихний үг гарч ирж байна. 2-р үг, 3-р үг, 4-р үг, 5-р үг. Авэ зүн дуудлагаараа бичсэн учраас чанга өөртөө дуудаж үзээрэй. Сайн байна. За эхний жишээ багш нь уншиж үзье. Feel. Feel. Мэдрэх гэсэн үг байна. За 2-р үг. Late. Late. Боёо хоцрох гэсэн үг гарч ирж байна. 3-р үг. Light. Light. Гэрлэсэн үг байна. За GH гэдэг авэ маань дуугүй боёо дуудагдахгүй байгаа учраас авэ зүүн дэлгэн дотор ороогүй байгааг бас анзаарсан байх. За 4-р үг. Large. Large. Том гэсэн хэмжээ заасан үг байна. 5-р үг. Table. Table. Ширээ гэсэн үг байна. Таны амжилт энэ жигүүр болсон 20 жил. Jet School of English. Jet англи хэлний сургууль дөрвөн цорилсан 100% англи хэлээр ярих, унших, бичих, сонсох чадваруудыг хөгжүүлэх шинжлэхцэн хөтөлбөр ерөнхий болон академик англи хэлний сургуультуудаа эсэл Англи хэлний авэ зүүн анхан шатны 7-р хичээл үргэлжилж байна. Өнөөдрийн хичээлээр бид R гэсэн хоёр гийвлэгч авэг үзэж байгаа. За одоогийн байдлаар бид нар Ө гэдэг гийвлэгч авэгаа зөвдөдөд сурсан. Харин одоо дараагийн гийвлэгч авэ болох R гэсэн гийвлэгч авэг зөвдөдөд сурцгаая. За энэ авэг хэлгээд амны ямар өгүүлхүүн эргэтнүүд оролцож байгааг граф зурган дээрээс харцгаая. За та бүхний хаж байгаачлан за хэлний үзүүр түүшн буюу тагнаанд ямар нэгэн байдлаар хүрэхгүй за нэг агаарт агаар жоохон бөөрөн хэлээд хэлний үзүүр жоохон бөөрөн хэлэгдээд хэлэгдэж байгааг бас та бүхэн анзаарч байх. За бид нэр гэж хэлж хэм болоос буруу болчихно. За Монгол эр үсгийн хувьд тагнаанд шүргэлцдэг байгаа хэл харин гэж хэлэхэд тагнаанд ямар нэгэн байдлаар хэл шүргэлцэхгүй байгаамаа. За бүгдээрээ одоо тэгвэл жишээн дээрээс гийвлэгч авэгаа харцгаая. Эхний жишээ. Red. Red. За бид нэр энэ үгийг red. Red гэдээ унших гэдэг. За яагаад ингэж сонсогд унших гэдэг нь вэ гэхээр бид нар Монгол эр үсэгтэйгээ холдог учраас red гэж уншдаг. Харин red биш red. Red. За дараагийн үг ready. Ready. Really. Really. Right. Right. Road. Road. Room. Room. Rabbit. Rabbit. Rain. Rain. За сая бид нар R гэдэг авяга өгүүлбэрийн ихэн байдлаар уншсан. За мэдээж өгүүлбэрийн ихэнд хэлэхэд хэлний үзүүр за түүшинд буюу тагнаанд ямар нэгэн байдлаар хүрэхгүй. За одоо бүгдээрээ энэ гийгүүлэгч авяга өөр гийгүүлэгчтэй хавсраад үгийн дунд орж байгаа байдлаар жишээг уншиж үзцгээе. За эхний жишээ bread. Bread. За талах гэдэг үг байна тийм ээ. Бид нэр үүнийг одоо bread. Bread гэд За R гэдэг авяга бас буруу байрлуулад хэлэхэд энэ үг маань тэр чигээрээ буруу сонсогдож байгаа. Bread. Bread. За дараагийн үг
Children. Children. Cry. Cry. From. From. Tree. Tree. За ингэж бүгдээрээ тэгвэл дараагийн жишээн дээрээс харцгаая. Энэ маань R гэдэг авиа маань өнгөлбөрийн төгсгөл байгаа. За энийг бас хэлэх юм хувилбарууд байдгийг харцгаая. За эхний жишээ or. Or хэлэгдэх юм бол ингэж үшигдэж байгаа. Хэлэгдэхгүй унших юм бол o. O гэж бас хэлдэг байгаа. За дараагийн жишээ for. For. За сая машин R-с хэлэгдэж байгаа руу унсан бол харин үнийг хэлэгдэхгүйгээр for. Fog бас хэлдэг тохиолдлууд байгаа. За car, car, car. Амьд хэлний асин зан сургалт. За ингэж бүгдээрээ бас өгүүлбэрийн төгсгөлд орсон хэсгээ r гэсэн дуудлагыг бас хамстай жишээн дээрээс харцгаая. За энэ бас нэлээд дуудаж сурахад яривхтээ ийм үгнүүд байгаамаа. За эхний жишээ her her гэдэг ийм er буюу r гэдэг ийм дуудлага байна. За энэ дээрээс зарим нэгэн манай англи хэл сурч байгаа оюутнууд her үнийг her гэж их буруу уншдаг. Харин her r гэсэн ийм дуудлага байна. За ингээд бүгдээрээ дараагийн үгсүүдийг хамт уншицгаая. Driver. Driver. Боёо жолооч гэсэн үг байна. За энийг бид нэр driver. Driver гэж уншихгүй байх нь харин driver гэж унших нь. За дараагийн жишээ. After. After. Гэж уншиж дээ. За river. River. Bird. Bird. За шуу гэсэн нүгийг бид нэр bird гэж уншихгүй, ер нь тэгж унших гээд байдаг. Харин үнийг bird гэсэн энэ гүйлгэж авья маань явж байна. За харин одоо бүгдээрээ авиа зүн бяцхан дүрм сурцгаая. За энэ дүрм маань юу вэ гэхээр хэрвээ wr гэсэн энэ үсгүүд маань хамт бичигдэх үед w уншигдахгүйгээр харин үнийг бид дан r гэдэг авиагаар нь дууддаг байгаа. За ингээд бүгдээрээ өмнөх жишээн дээрээс харцгаая. Эхний жишээ бичих гэсэн үг байна. Үүнийг бид нэр write биш харин write. Write гэж унших нь байна. За дараагийн үг rap. Rap. За w гэсэн энэ гүйлгэж авиа маань огт сонсогдохгүй байгаа бас сайн анзаараарай. За дараагийн жишээ wrist. Wrist. За бид нэр үнийг wrist биш харин wrist гэж унших нь байна. За дараагийн жишээ wrote. Wrote гэсэн жишээнүүд энэ. За дахин нэг хамтаа уншицгаая. Write. Rap. Wrist. Wrote. Хятад хэлний асын зан сургалт. За ингэж өнөөдрийн үзэж байгаа r гэсэн авиагаар орсон өгүүлбэрийг хамтдаа уншицгаая. За эхний асуух үг байна. What are you reading? What are you reading? За хоёр дахь жишээ. I'm really sorry, your room isn't ready. I'm really sorry, your room isn't ready. Гэсэн юм өгүүлбэр байна. За бид нар үүнийг тийм ээ I'm really sorry гэхгүй харин really sorry гэж хэлэх юм байна. За намайг үнэхээр уучлаарай таны өрөө хэлэн болоогүй байна гэсэн юм өгүүлбэр байна. За гурав дахь өгүүлбэрийг хамтдаа уншицгаая. I don't know if I'm right or wrong. I don't know if I'm right or wrong. Гэсэн үгэлбэр байна. За, би зөв буруу гэдгийг ч бас мэдэхгүй байна гэсэн юм үгэлбэр байна. За, дөрөвдөөр үгэлбэр байна. Too much writing makes my wrist ache. Too much writing makes my wrist ache. За, үгэлбэрийн утга маань хэтэрхий бичих нь миний бугуйг өвтгдөгөө гэсэн юм үгэлбэр байна. За, дараагийн жишээ 5 дугаар үгэлбэр байна. Traveling by ferry. Traveling by ferry. Сонгоцоор аялах уу гэсэн юм хэлцээ. За, 6 дугаар шиг харцгаая. Wrapping presents for Christmas. Wrapping presents for Christmas.
гэсэн энэ жишээнүүд байна. Өнөөдрийн англи хэлний анхны шатны авиазын 7 дугаар хичээлээр бид R гэсэн хоёр гийгүүлэгч авиаг үтсэн. За одоо бүгдээрээ хоёр гийгүүлэгч авианы харьцуултыг граф зургийн дээрээ харцгаая. За Ө гэсэн гийгүүлэгч авиаг хэлэхэд за хэлний үзүүр түшн дээр арилж байгаа, харин Ө гэсэн авиаг хэлэхэд хэлний үзүүр за түшн дээр очихгүй, харин агаарт бас нэгэн дугуйч өч байгаа бас тавхан анзаарч байгаа. За ингээд бүгдээрээ хоёр авиагаа оролцуулсан жишээг уншиж үзье. Эхний жишээ late, late, rate, rate, lead, lead, read, rate. За бас нэгэн хоёр авиа маань нэлээ ялгаатай сонсогдож байгаа та бүхэн бас анзаарч байгаа хэрэг тийм ээ. Яагаад вэ гэдгийг бид нар бас түрүүнд яаж хэлэгдэх вэ гэсэн граф зургийн дээрээс хаасан байгаа. За ингээд үргэлжлүүлээр уншицгаая. Light, light, right, right, more, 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 stall, stall, store, store, feel, feel, fear, fear. Гэсэн эдгээр жишээнүүдээс бас та бүхэн за хоёр авиа маань маш ялгаатай сонсож байгааг анзаарсан байхаа. За өнөөдрийн хичээлээр үзэж байгаа хоёр гийгүүлэгч авиаг бид нэр харьцуулсан жишээн дээрээс харлаа. Та бүхэн бас гэртээ чанга дуудах, унших дасгалыг хийгээрэй. Англи хэлний асин зан сургалт. Өнөөдрийн англи хэлний авиазын анхан шатны 7 дугаар хичээлтэй хамт байсан үзэгч та бүхэнд баярлалаа. Дараагийн хичээлээр уулзлаа. Түр баяртай.